Залуу бүхэн ам Батын ам бодтой залуу Төмөрбаатарын ам баяр. За. Залуу бүхэн Энд болохоор лувсан жамцгой. За Мика зөвлөгч. Гэлтэр нөгөө айл айлаар ингээд өрийг нь таслахгүй гэнэ явж байгаа. Тэгвэл хоолчих удаа мар байна. За. Энэ та охин юм уу? Аа, та хөргөн. За яг та бас ярьж иж болно. Охинд нь өгчихгүй. Хараа идэ. Хараа идэ. За та гэр бүлээ гоё танилцуулаад өнөөдөр ургийн баярын сэтгэл та лувсан жамцгой хэний хэдэн Тэгээ буруу тэр явал унтраагаараа мэдүү заа юу. За би Лусан жамцын дугарын охин байна. Манай аав Лусан жамцын хоёр дахь хүү нь болж мэндэлсэн. Насаараа мал малдаж ирсэн энэ нутаг дээр энэ ургийн баярыг зохион байгуулж байгаа комистой энэ их хурам цугларсан ах トゥ төрс төртөө бүгдэнд нь эрүүлэг сайн сайхныг хүсье. Тэгээ манайх ам бол одоо аруулаа болсон. Тэгээд том хүү Цэн жаргал дараагийн хүү Цэндбаатар ингээд хоёр хоёр хүүхэдтэй энэ нутаг дээр сайхан амьдарч байна. Тэгээд манайх их тайван амгалан тийм мал хувьтай их чинээлэг тийм сайхан айл байсан. Аав ээжээс одоо өвлөд мал ахуйгаа маллаад амьдарч байна. өвөө эмээ одоо аав ээжийнхээ гоё дурсамжаа суулцсан. Манай аав намайг жоохон багт л мал туудаг малчин хүн байсан. Тэгээд сумын авраа бас хүндэт нэгдэлч чинь тэр юунаас Макабнат этрээс шагналтай. Аав нь Тий. ямар хан хүнтэй сууж аль нутгаар мэдсэн. Аа манай ээж Дундгой аймгийн хүн байсан. Та ихээс хэдүүлээ гэсэн. Ганцаар. Аа. Тий. Нэг л хүүхэд. Тий нэг л хүүхэд. Тий. Аа за за. Та болохоор хонтойгоо суугаад хэдэн жил болж байгаа вэ? Би гэр бүлтэйгээ суугаад 10 хэдэн би 35 6 жил болчихно. Хэдэн хүүхэдтэй гэлээ? Гурван хүүхэдтэй. За өөр гоё ах гоё баярын сэтгэлээсээ. За одоо та хэдийн зургийг авах шүү. Та баяр нь сууж. Юу юм. Юм заснаа. За баярын сэтгэлээ. За баярын сэтгэл сайхан байна уу? Энэ хамт олондоо одоо ингийн сайхан баяр зохиолсонд баярлж баярлж байна. Энэ үнтэйгээ бид 36 жил амьдарч байна. Гурван хүүхдийн аав болоод өвөө юм болоод байцгааж байна да. Хөргөн одоо анх хөргөн орж исэн сэтгэлээсээ хадам одоо аавынхаа тухай гоё дурсамж байвал. Аа би одоо анх өргөнөөр ороход 1988 онд орж исэн. Эдэн төргөнөөр манай хадам бол ер нь хүнд тустай, хүнд найр, сайхан сэтгэлтэй хүн байсан. Хүнд тусалж явдаг. Ядарсны дээш нь болохын төлөө л явдаг хүн. Лувсан жамц өвөө чинь байсан уу тэр үед? Байгаагүй. Байгаагүй. За. За хүүн ярих юм. За. Тата. За нааш ярьж Тий. байгаа. Тата. Тэгсэн жаргал. Ярих юм уу та? Аа тийш. Өөч. Та энэ чи мулаа юу өмссөн чи ямар адилхан хаарна. Улаанаар жигдэрсэн. За Миний үе. ярьчих юм уу за. За ингэ. Би нэгэр бат. Би Өөрийгөө танилцуулчих. Өөрийгөө за намайг Миний хүү ингээ ургийн баярт оролцсон та бүхэндээ баярлалаа. Дууны мэдлэгээ дэвшээд яг өнгөтэй нөгөө дуугаа дуулчихсан. За. За тэгээд. Нэг одоо Нэг за За шууд. За. ургийн баярын хамт олондоо баяр хүргэе. ургийн баярын хамт олондоо баяр хүргье. Авс газрын зөрөөд 10 гаруй хоногтой хонгор хартай жигээ дурсах өдөр нэг чөгүй миний ээжи Жирийн Монгол бүсгүй миний ээжийн жавхаалагны эмэгтэй ховс газрын зориод 20 гаруй хоногтой хонгороо хартай жигээ санаах зурнагч үгүй миний ээжийн жирийн Монгол бүсгүй миний ээжийн жавхаалагны эмэгтэй. За баярлалаа. За үнслээ ярьсан. А намайг хүслэн гэдэг. Түрүүн Чиндотор хүслэн. Одоо галшар юм тал. Зэхэнэмэн цэнгэр зандан хөрний удамтай нуруу хүрэн хонгор зайрдын өгшөлтэй элбэг хэрийн гайхан хурдыг дүүрээсэн идэр хэрийн үр хожиг залгасан нахаран гэвэл тэнгэрийн эдэл зүстэй намдөхөс талсын браг ширтээсэн навчин хөөрхөн жих юугаан салбуулан нарын урдал хүзүү юугаан дүүхайлан эрдэнийн дээдэл толгой юугаан өргөө Нүтээ цагаан шүтээ юугаа яралзуулан эзэн хүнээ харан харан дэвшээдэг ижил сүргээгээ хайн үүсдэг дөрвөлжин зоомт нь хүчидэн хөл хурдуулсан дөрвөн жацсан хурдан шимцаар зөрчлөөсөн олон голдоо цоцолгүй маар хурдан шинжин төгс төгөлдөр бүрдсэн зэхэ гал шарын хурдан адуу гал бодрох тууртай нүнэн газар холдоо шанц нүнэн төлийн хурдан удамтай нүнэн төрийн алам төрүүлгэн нүнэн. Өнөөдөр бас дааг нь бас яасан. Баригц. За өнөөдөр энэ сайн байцгаана уу? Би энэ Тарантаг мөнх чөлөөний зам дотор гээд манай аав ээж байна. Аа гол усан жамтсан дугуур гэж манай өвөө байсан. Өвөөгөө өвөө минь намайг хүүхэд байхад бол морь мал унуулж их дагуулж ирж явдаг хүмүүсөө. Тэгээд сүүл бидэд одоо ингээд тусдаа өдр гарцгаагаад би одоо энэ голцоо мал унаар хараад уямар уяад явж байна. Өнөөдрийн энэ уурган баярт нэг сайхан даагаад нараа зорж авчирсан. Хоёр даах 2 3-аар орсон. Өнөөдрийн сайхан уурган баярт бол сайхан зохион байгуулж байгаа бол баярлж байна. За тэгээ энэ уурган баяр зохиож байгаа хүмүүстэй бүгдэнд нь уурган баярын мэнд хүргье. Хоёр дааг нь орсон мэт үү те? Харин яриад юм шиг. За тэр зураг ямар учиртай зураг байх? Тэрийг нэг тайлбарлаа. Ийш харч те. Микийн зөвлөгч. Манай энэ Болоогүй шүү. энэ манай хадам аав тий насаараа мал малдаад ийм адууч хүн байсан. Дугур гэж хүн. Тий. Тий малч хүн одоо дуугар гэдэг чинь аахгүй юу? Залуу насных нь. Тий зургийг ингэ Ийм л оюун ухаанаар хийсэн. тий хийцэн зураг аахгүй юу? Манай манай хадам аав насаараа л малч юм ингэж явж байсан. Тий. Ингээ нэр хүндтэй сайхан л явж байсан юм да. За. За.